Улсын хурлын дарга ирэх юм биш үү те. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 6-р зүйлийн 6-3 заасны дагуу сонгуулийн ерөнхий оны зарим гишүүд сонгуулийн ерөнхий оны гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтээ гаргасан тул уг хуулийн 4-р зүйлийн 4-2 заасны дагуу дараах нэр дэвшигчдийг сонгуулийн ерөнхий оны гишүүнд нэр дэвшүүлж байна. 1. Нэр дэвшигч Чамсранжуйн Болд. За Чамсранжуйн Болд нь 76 онд Улаанбаатар хотод төрсөн 44 настай халах эхнэр хүүхдийн хамт амьдардаг. Цагдаагийн ерөнхий газрын дарга Цагдаагийн Хорондоо цолтой. Төрийн албанд 34 дахь жилдээ ажиллаж байгаа туршлагатай. 97 он Цагдаагийн дээд сургуулийн хуульч мэргэжлэр, 2008 онд удирдлагын академийн төрийн удирдлагын менежер, 2009 онд бэлэг дээд сургуулийн хууль зүйн магистр зэрэгтэйгээр тус тус төгссөн. 96-аас 2001 онд Хинтийн аймгийн Цагдаагийн газарт мөрдөн байцаагч, 2001-2006 онд Баянзүрх дүүргийн Цагдаагийн хэлтэд мөрдөн байцаагч, ахлах мөрдөн байцаагч, 2006-10 онд мөрдөн байцаах газрын эдийн засгийн гэмт хэрэг мөрдөх хэлтэд ахлах мөрдөн байцаагч, 2010-11 онд мөрдөн байцаах газрын онц хүнд гэмт хэрэг мөрдөх хэлтэд ахлах мөрдөн байцаагч, 2011-12 онд мөрдөн байцаах халууны зохион байгуулалтаа гэмт хэрэг мөрдөх хэлтэс чиглэлийн мөрдөн байцаагч, 2012-15 онд мөрдөн байцаах халууны зохион байгуулалтаа гэмт хэрэг мөрдөх хэлтэс газар тасгийн дарга, 2015-17 онд Эрүүгийн Цагдаагийн газрын харт амгатай тэмцэх хэлтсийн тасгийн дарга, 2017 онд Эрүүгийн Цагдаагийн албаны зохион байгуулалтаа гэмт хэрэгтэй тэмцэх хэлтсийн дарга, 2017-19 онд Энтийн аймагт Цагдаагийн газрын дарга, 2019-20 онд Цагдаагийн ерөнхий газрын дэд дарга, 20 оны 8 сараас Цагдаагийн ерөнхий газрын дарга албан тушаалыг хасж байна. За нэр дэвшигч Пүрвээгийн Дэлгэр Нар. Нэр дэвшигч Пүрвээгийн Дэлгэр Нар нь 64 онд Улаанбаатар хотод төрсөн, 56 настай хотхоод эхнэр хүүхдийн хамт амьдардаг. Улсын их хурлын тамгийн газрын захиргаа хүний нөөцийн хэлтэд ахлах референт, улсад 32 жил ажиллаж байгаа үед үүнээс төрийн албанд 7 дахь жилдээ ажиллаж байгаа туршлагатай. 1989 онд зөвлөлт холбоот улсын Москвагийн Цэргийн дээд сургуулийг улс төр судлаач мэргэжлэр, 96 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуулийг эрхцүүлж мэргэжлэр тус тус төгссөн. 89-90 онд талх чихрийн үйлдвэр хорооны дарга, 90-91 онд Улаанбаатар хотын хөдөлмөр залуучуудын эвлэлийн дэд дарга, 91-93 онд Улаанбаатар хотын залуучдын холбооны дарга, 93-95 онд хүн ам бодлого хөгжлийн яам дахлах төшмөл, 95-97 онд улсын их хурлах намын бүлэгт зөвлөх, 97-99 онд прогноз төвд эрдэмчилгээний ажилтан, 99-2000 онд үндэсний соёл амралтын үрэлэнгийн захирал, 2000-2003 онд нийслэлийн өмчийн харьцааны газрын дарга, 2003-2005 онд Баянзүрх дүүргийн засаг орлогч, 2007-2012 онд Автос 3 компани захирал, 12-13 онд Автеврийн газрын дарга, 12-20 онд Автеврийн үндэсний төв төрийн өмчлөлт үйлчилгээний газар тэргуун дэд захирал, захирлын зөвлөх, 20 оны 8 сараас улсын хурлын тамгийн газрын захиргаа хүний нөөцийн хэлтсийн ахлах референтээр ажиллаж байна. Нэр дэвшигч Эрдэнэ Авахтаа Төвшин Жаргал. Төвшин Жаргал нь 76 онд Улаанбаатар хотод төрсөн, 44 настай халах эхнэр хүүхдийн хамт амьдардаг. Улсын хурлын тамгийн газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга улсад 27 жил ажиллаж байгаа бөгөөд үүнээс төрийн албанд 12 дахь жилдээ ажиллаж байгаа туршлагатай. 99 онд Академийн удирдахуйн ухааны сургуулийг төрийн удирдлагын магистр зэрэгтээ тус тус төгссөн. 2001-2009 онд Од консалтинг хууль зүйн төвчөнд хуулийн зөвлөх гүйцэтгэх захирлаар, мөн 2001-2009 онд Глобал Телеком компанид хуулийн зөвлөх, Монголын өмгөөлөгчдийн холбоонд өмгөөлөгч, төрөл жалтаа хийхэд захирал, 2009-2012 онд Улсын их хурлын тамгийн газрын хуулийн хэлтэд зөвлөх, 2012-14 онд Монгол Улсын их хурлын тамгийн газрын хууль зүйн банк орооны ажлын албаны ахлах зөвлөх, 14-14 онд Улсын их хурлын тамгийн газрын эрх зүйн шинжилгээний албаны ахлах зөвлөх, 15-16 онд Улсын их хурлын тамгийн газрын төрийн байгуулалтын банк орооны ажлын албаны ахлах зөвлөх, 2016 оноос хууль эрх зүйн хэлтсийн даргаар ажиллаж байна. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-2 хэсэгт заасны дагуу Улсын их хурлын төрийн байгуулалтын банкны хорооноос Цагдаагийн ерөнхий газрын дарга Цагдаагийн Хорондоо Ж болд. Улсын их хурлын тамгийн газрын захиргаа хүний нөөцийн хэлтсийн ахлах референт Пүрвээгийн Дэлгэр Сайхан, Улсын их хурлын тамгийн газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга Эрдэнийн Төвшин Жаргал нарыг Монгол Улсын сонгуулийн ерөнхий орооны гишүүнээр томилуулахаар нэр дэвшүүлж байна. Хэлтсэн шийдвэрлэж өгнө. Зоолоо одоо банк орооны